Хүндрэлтэн бид нар 10 дугаар сарын 31-ний өдрийг Halloween буюу аимшигын баяр хэмээн цохон тэмдэглэдэг билээ. Тэгвэл энэхүү баяр нь дан ганц барууны болон Европын улсад төдийгүй Азийн орнуудад за тэр тусмаа Монголд сүүлийн жилүүдэд түгээн дэлгэрээд байгаа баяр билээ. Тэгвэл өнөөдөр хэдүүлээ Halloween буюу энэхүү өргөн дэлгэр хүрээнд тэмдэглэгддэг баярын бяцхан сүдэртэй хамтдаа танилццгаая. Halloween-ийн их үүсвэр нь эртний кельтүүдийн самхан хэмээх баяр юм. Энэ баярыг 10 дугаар сарын 31-нд тэмдэглэдэг байсан бөгөөд ургац дуусаж өвөл эхэлж буйг илтгэдэг байв. Кельтүүд итгэдэг байсан нь энэ шүн амьд болон үгсэн ертөнцийн хил бүдгэрч сүнснүүд хүн төрлөختөнтэй холилддог гэж үздэг байна. Тиймээс тэд гал асааж амьтдын арьсаар хийсэн хувцс өмсөж муу ёрын сүнснээс хамгаалдаг байж. Тэгвэл энэхүү баяр нь Христийн шашинтай холбогдсон үед 8 дугаар зууны үед Ромын пап 3 дугаар Григорийн 11 дугаар сарын 1-ийг All Saints Day буюу бүх ариун хүмүүсийн өдөр гэж тунхагласан байна. Харин түүнээс өмнөх шөнө буюу 10 дугаар сарын 31-ийг All Hallows Eve гэж нэрлэж байв. All Hallows Eve гэдэг үг цаашдаа товчлогдсон Halloween болсон юм. За энэхүү баяр маань Европоос Америкт нэвтэрсэн 1800-аад онд Ирланд, Шотландын цагаачид Америкт ирэхдээ Halloween-ийн зан үйлийг авчирсан гэдэг. Тэд нүүр ухсан лууван эсвэл хулуугаар гэрэл гаргадаг Jack-o'-lantern хийдэг уламжлалаа авчирсан байдаг. Ингэж Halloween Америкт түгэн хүүхдүүд trick or treat хийж аль бүрийн хаалга төгшин чихэр гуйдаг уламжлал бий болсон билээ. За тэгвэл орчин үеийн Halloween буюу өнөөдөр Halloween нь шашны утгаасаа илүү соёлын баяр болж хувирсан гэдэг. Хүмүүс аимшигын дүрээр хувцаслах, үүдчлэг хийх, чимэглэл хийх, кино үзэх гэх мэтээр тэмдэглэдэг баяр юм. Тэгвэл самхан гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр самхан гэдэг маань 3000 орчим жилийн өмнө Ирланд, Шотландын эртний кельтүүд жээлбүрийн 10 дугаар сарын 31-нд самхан гэдэг баяраа хийдэг байж. Энэ нь тэдний хувьд жилийн төгсгөл өвлийн эхлэл байв. Итгэл үнэмшлийнхээ хувьд кельтүүдийн үслээр тэр шөнө амьд ба өхөксдийн ертөнцийн хил арилдаг. Өхөксдийн сүнс газар дэлхийд ирж амьд хүмүүсийн дунд хиссэж, муу ёрын сүнс шулам сүүдрийн амьтад хүмүүсийг төөрүүлэх аюултай гээгддэг байв. Тиймээс тэд галыг асааж сүнснээс хамгаалах ариун галын тойрог үсгдэг. Амьтдын арьс эвэртэй баг өмсөж муу ёрын сүнснүүдийг төөрөлдүүлдэг байна. Өлсгөлэн сүнснүүдийг тайвшруулахын тулд гэрийн-үүдэнд хүнс тавьдаг байжээ. Энэ уламжлал хожим Америкт дамжихдаа trick or treat-ийн үндэс болсон юм. Сүнсийг аргадна эсвэл тэр муу ёрыг хийн гэсэн санаа юм. Jack-o'-lantern гэдэг нь эрдүрд нэгэн Ирланд эрийг Stingy Jack буюу шуналтай Жак гэж нэрлэдэг байжээ. Тэр архин дуртай, бусдыг хуурч бүр чөтгөрийг хүртэл мэхэлсэн хүн байсан гэнэ. Нэг өдөр Жак чөтгөртөө уулзаж сүнсээ авахаа сэргийлэхийн тулд түүнийг хуурч чадсан гэдэг. Харин нас барсны дараа тэнгэрт түүнийг нэвтрүүлээгүй. Там руу чөтгөрч оруулахыг хориглосон байна. Ингээд Жакийн сүнс дэлхий дээр мөнхөд тэнүүчилж замаа гэрэлтүүлэхийн тулд нүүр ухсан лууван дотор нүүрсгийж гэрэл гаргасан гэдэг. Түүнийг Jack of the Lantern буюу Jack-o'-lantern гэж нэрлэсэн. Halloween-ийн шөнө Жакийн сүнс дахин гарч ирдэг гэж айдаг байсан тул гэрэлтэй хулуу тавьж түүнийг хол байлгах, муу сүнснүүдийг үргэх гэдэгт итгэдэг байв. Ингээд орчин үеийн Halloween-ийн хулуу, маск, чихэр, сүнсний ур амьсгал бүгд эдгээр хоёр эртний уламжлалаас үүсэлтэй. За тэгвэл одоо би та бүхэнд Halloween-ийн бяцхан 3 түүхийг хүргэе. 1-р Halloween Candy Murder буюу 1974 оны Halloween-ийн орой Ronald Clark Bryan хэмээхээр хүүтэйгээ хамт trick or treat хийжээ. Тэр хүүхдүүдэд цяанд хойсон pixie sticks тараасан байна. Өөрийн 8 настай хүү нь түүнийг эзсний дараа шүнжэнгөө таталт өгч нас барсан. Мөрдөн байцаалт явуулахад O'Brien 8 насны даатгалын мөнгө авахын тулд хүүгээ санаатаагаар хордуулсан нэлэрч дараа нь цаазаар авахулах ял авчаа. Түүнээс хойш олон жил Halloween Candy Panic буюу чихэрт хор холсон байхгүй гэмэх айдас Америк даяар тархсан гэдэг. 2. Хүүхэд алга болсон Halloween-ийн шөнө 1957.
7 настай охин Мария Ридольф Халлоуины орой найзтайгаа гадаа тоглож байгаад Жонни гэж өөрийгөө танилцуулсан нэгэн залуутай хамт явжээ. Дахин хэн ч охиныг амьд харсангүй. Дүүний цогцыг хэдэн сар өнгөрсний дараа ойгоос олсон бөгөөд энэ хэрэг 55 жил дараалан шийдэгдээгүй байсан гэдэг. 2012 онд цагдаа нар шинжилгээний аргаар нэг нас барсан эрт бурууг тогтоож энэ хэрэг Америкийн нэгдсэн улсын түүхэн дэх хамгийн удаан үргэлжилсэн Халлоуинтай холбоотой хэрэгүүдийн нэг болсон юм. 3. Жинхэнэ цогцтой чимэглэл 1976 телевизийн зураг авалтын баг нэгэн аимшигын паркын чимэглэлийг бэлтжээ. Тэд нэг хиймэл цогцыг хөдөлгөх гэж оролдтол жинхэнэ хүний бальзамлагдсан цогц болох нь илэржээ. Дараа нь мөрдөн шалгалтаар энэ нь 1910-ад онд элбэг циркийн жүжигчин Элмер Маккартигийн цогцос байжээ. Түүнийг нас барсны дараа танихгүй хүмүүс цогцыг авч олон 10 жилийн турш аимшигын үзүүлбэрийн хэрэгсэл болгон ашиглаж байсан байна. Хожим Халлоуины үеэр санамсаргүй олдсноор жинхэнэ биеийг нь оршуулсан юм. За одоо тэгвэл мэдээж аимшигын баяр учраас түүхэндээ Баба Ягагийн бодит амьдрал дээрх жишээ хэмээн үзэгдсэн. За мөн бүх цаг үеийн шулам ангуучлалын түүхэндх хамгийн хар бараан түүхтэй нэгэн эмэгтэйг танилцуулъя. Европын холбооны улсуудад нийтдээ 15-аас 18 дугаар зуунд 200-аас 300 мянган эмэгтэйчүүдийг шулам хэмээн үзэж амьдаар нь хэдэн зууг нь шатааж алсан түүхтэй болвол нэгэн эмэгтэйг танартаа юун дөрөв танилцуулъя. Тэр бол Урсула Кемп. Урсула Кемп гэдэг эмэгтэй нь 1525 онд төрсөн бөгөөд 1582 онд таалалд өгсөн. Тэрээр Английн Эссекс мужийн Осит тосгонд амьдарч байсан бөгөөд тухайн үеийн хүмүүсийн итгэлээр эмч, зүүн чимэгтэй буюу өвчин идгээдэг, ургамлаар эмчилдэг хүн байжээ. Гэвч тэр үеийн Европт ийм эмэгтэйчүүдийг шулам гэж сэжиглэж айдас, мухар сүсэг давамгаалж байсан үе. 1582 онд тосгоны нэг эмэгтэй хүүхдээ нас барсны дараа Урсулаг буруутгаж хороож алсан хэмээн мэдүүлсэн байна. Түүнийг шулам гэж үзэх шалтгаанууд нь өвчтөй хүмүүсийг идгэж байсан. Мэдээж тэр үед энэ нь ичээд гэж тооцогддог байсан. Зарим хөршүүдтэйг муудалцсан бөгөөд муудалцсны дараа гал гарах үе тохиолддог. Зарим хүмүүс нь муур хэлбэртэй туслагч сүнстэй гих цуурхал тараадаг байсан байна. Дүүнийг Осит тосгоны эд Кейж нэртэй дундад зууны шоронд хорж шүүх хуралд оруулж байсан гэдэг. Шүүх хурлын дараа Урсула Кемпийг шулам хэмээн үзэж 1582 онд дүүжлэн цаазалсан байна. Мэдээж түүхэндээ дүүжилсэн эсвэл шатаасан гэдэг хоёр сонголттой байдаг бөгөөд ихэвчлэн түүнийг амьдаар нь шатааж алсан гэдэг түүх байдаг. Түүний нас баралтыг олон хүн харсан бөгөөд энэ нь тухайн бүс нутагт шулам ангуучлалын эхлэлийг тавьсан хэрэг гэж тооцогддог юм байна. Хожим нь хүмүүс Кейж шоронд түүний сүнс нь гарч ирдэг, хаалгыг савдаг, шүн эмэгтэй хүн шивэндэг гэх мэт олон яриа гарсан байна. Өнөөдөр тэр байшин нь хамгийн их сүнстэй газар гэгдэж аимшигын аяллаа гол зэгүүдийн нэг болсон гэдэг. Энэхүү Кейж нэртэй шоронд данганц Урсула Кемп зочлоогүй. Мэдээж араас нь Элизабет Беннет хэмээх шулам эмэгтэй морилсон түүхтэй. Энэхүү эмэгтэй нь Урсула Кемпийн хамт шүүлтэнд орсон 2 дахь шулам гэж нэрлэгддэг эмэгтэй. Түүнийг Урсулагийн хамсаатан гэж үзэж мөн хүүхэд өвчлүүлэх хорлол хийсэн гэж буруутгасан байна. Эхэндээ тэр бүхнийг үгүйсгэж байсан ч дараа нь айдас давтсныхаа дараа өөрийгөө буруутгасан мэдүүлэг гаргасан гэдэг. Тэрч мөн адил дүүжлүүлсэн эсвэл шатаагдсан гэдэг түүхтэй байдаг. Тэгвэл энэхүү Кейж гэдэг шорон маань ямархуу түүхтэй вэ гэдгийг та нартай танилцуулъя. Одоо цагаар The Cage шорон нь Английн хамгийн алдартай Haunted House буюу сүнстэй байшин, айдас судлаачдын зорьдог газар болсон гэдэг. Хан бүрт нь айдас шингэж, хаалга бүрт нь шивнээ хадгалагдсан түүхтэй. Тэнд очисон хүн бүр ижил зүйлийг ярьдаг байна. Байшинд ямар нэгэн зүйл амьдарч байна. Чи түүнийг хардаггүй. Гэхдээ тэр чамайг харж байгаа гэж хоорондоо ярилцдаг байна. Тэгвэл энэхүү Кейж шорон оршдог Осит тосгон ямар учиртай тосгон байна? Энэхүү Сент Осит тосгон нь жижигхэн намгүм жуулчлалын шинжтэй тосгон юм байна. Хүн ам нь ойролцоогоор 4000 орчим хүн амтай. Тэнд дундад зууны үеийн хийд хуучин чулуун байшингууд болон мэдээж алдарт The Cage шорон байдаг гэнэ.
Engage оронг 1908 он хүртэл ашиглаад хаасан түүхтэй. Хуучны гудамж сүм Ozzy Priory хэмээх асар том хийдийн суурь нь одоо ч хадгалагдаж жуулчд үзэх дуртай гэнэ. Тэгвэл энэхүү тосгон нь одоо Haunted Village буюу сүнстэй тосгон гэдгээр алдартай болсон байна. The Cage байшин нь өнөөж хувийн өмч боловч эцэст нь аимшигын сонирхолтой түрээслэх эсвэл жуулчдад үзүүлэх үе байдаг гэнэ. Орон нутгийнхан хэлэхдээ шүн салхи хэсгэрэхэд тэр байшингийн цонхоор хэн нэгэн харж байгаа мэт мэдрэмж төрдгөө гэж өгүүлсэн байна.